Дараагийн Батсангийн сум харьяат. Боллоо шахаа суусан. За эргээд хавриатай байгаад. За дахимдаа авч. За гар бол алсын сүйд үүссэн байна. Урагшаа өтрөө дарсан. Энэ бол за мушгисан. Зүүн талдаа суллаж мушгиндаа ирээд тэгш барьцан дээр зүүн талдаа дарж мушгиад. За баруун талдаа халбагдаад авлаа. За баруун гар хагас талдаа тэр чигт нь халбагдаад цацсан юм байна. Бас эхэлнэ. Зүүн талдаа хавирсан. Давлаа. За. За энэ. За дахиад нэг мөхөнд хоёр явчихсан юм болоо энэ чи баруун хонголоо дайрсан. За тугны цаагуур орсон. За ингээд 9-6-гийн харьцаатай болгоод онооны харьцааг салгалаа. Шилдээд баруун сугалдаад суулаад дамжин сугалдаад баруун талдаа мушгиад нөмрөө дайрсан юм байна. 6 мөр. За шахалалаа. За зүүн хонгол суугаад цацсан. Элбэг цацсан 12 дахь даваа. Гоё барилдаан шүү. 14 зүй за. Хамгийн чухал хоёр арслангийн барилдаан байгаад байсан. Дархангай аймгийн Хотон сумын харьяат аймгийн арслан Баасангийн Шарвдорж Хэнтий аймгийн Дэлгэр хаан сумын харьяат аймгийн арслан Азаягаар 5 дугаар тойрогт авч 5 баригдаж 3 давж багийнхаа ялалтын давааг авчирч Алтан цом хоёр дахь удаагаа Хатанд Интернэшнл баг. За бүхэлдээ хэмжээнд тэр нь очлоо гэж хэлэхэд бас хол зөрөхгүй. Тэгнэ.